За энэ бол Баянзүрх дүүргийн 12 дугаар ороо. Энэ хороонд ганцхан хүүхдийн тоглоомын талбай байдаг. Гэхдээ 15,000 гаруй оршин суугчтай. Үүний 40 гаруй хувь нь бол хүүхдүүд байгаа маа. Тэгэхээр төрийн бус байгууллагын залуучууд хамтран хог хаягдлыг цуглуулж дахин боловсруулах үйлдвэрт тушааснаар энэ хог хаягдлын мөнгөөр хөрөнгө босгох энэ тоглоомын талбайг байгуулсан байна. Хүүхдэд хэлтэ орчин бүтээ гэдэг уриалгыг өнгө нэмт пластик центр лантун дохио гэсэн 3 байгууллага хамтраад гаргасан. Тэгэд энэ 2 сарын хугацаанд бид нэр маш эрчимтэй нөлөөллийн ажлуудыг маш олон хүмүүсийг давлгаалаад зүби гэдэг хөөрхөн тим савыг шүлжээ дэлгүүрүүдэд байрлаа. Тэнд иргэд маань гэлгар утаа авчирч өгөх ажхуйн нэгж байгууллагууд бол илүү үйлдвэрлэл дээр гарч байгаа хог хай гэлгар утнуудаа авчирах замаар нэгсэндээ энэ хүүхдийн тоглоомын талбай одоогийн байдлаар бүтцэн явж байна. Хамгийн гол зүйл нь ерөөсөө бид нэр дундын асуудалтай. Энэ дундын асуудлаа том зургаар нь хамт харж чадах юм бол ийм тодорхой шийдэл бас гаргаж болд юм аа. Хог хаягдл гэдэг чинь яг англиад энэ зүйлийг яг зүү газар нөх юм бол энэ өөрө хамгийн хэрэгцээтэй хамгийн бас ийм чухал бүтээн байгуулалтын нэг хэсгийг бий болгож болд юм байшгүй гэдэг ийм үлгэрлэлийг бас харуулахыг зорьсон. Өнөөдөр манай гэлд цуглуулж байгаа гэлгар уут маань ер нь л бүх төрлийн зөөлөн гэлгар уут одоо яг энэ дотор байгаа. А энэ гэлгар уутыг дахин боловсруулад одоо яг юунд ашигладаг вэ гэвэл одоо нөө Улаанбаатар хотын хөрсний 88% нь хөрсний бохирдлалтай байгаа. Энэ маань гол асуудал нь нөхөн жарлан тий. Хөр доторлгоогүй нөхөн жарлангийн одоо ийм асуудлаас болоод үүдэлтэй юм чинь бохирдлаар бохирдлыг шийдэх гэсэн ураатай манай компани ажилладаг байгаа. Энэ хүү айнд болохоор нэг 20 гарын тонн гэлгар уут бид бүхэн цуглуулж чадлаа. Одоо энэ яг түүхий үйлдвэрийн хувьд ямар асуудал байдаг вэ гэвэл хог маань олдтгүй хаягдл гэлгар уут маань нөгөө нэг цугларах систем байхгүй болохоор одоо түүхийд материалын дутагдлалд орох үндсэн гол асуудалтай байдаг жил бүр. А энийг болохоор зүгээр бити хаяанд нэгдснээр гэлгар уутаа та зүгээр хаяхгүй одоо хандвал одоо энэ яг хүүхдийн тоглоомын талбай босход ингээд сайн үйлсд оролцож байгаа юм аа. Гэр ороолыг хүүхдэд тоглох тоглоомын талбай хомс хэвээр байна. Жишээлбэл 4,000 хүүхдийн дунд ганцхан тоглоомын талбай ногддгоо. Иймээс тэд залуу ус нэгдэж чадвал зарим асуудлыг төрийн оролцоогүйгээр шийдэж болдог гэдгийг үйлдэлээр харуулж байгаа гэдгийг ярьлаа. Үүний зэрэгцээ иргэдэд хогийг ангилан ялах мэдлэгийг эерэг жишээгээр олгож байна.